Монгол улсын гадаад харилцааны сайд Сэрэмпэлийн гомбосрог Монгол улсын төрийн нэрлэл зүтгэлтэн онц бөгөөд бүрэн эрхтэй элчин сайд цолтой дипломатч нэрт орчуулагч Сэрэмпэлийн гомбосрог 1988-аас 1996 онуудад Монгол улсын гадаад харилцааны яамны сайдаар ажиллаж байлаа. Гомбосрог Монгол улсыг социалист системээс ардчилсан нийгэмд шилжих шилжилтийн он жилүүдэд улсынхан гадаад харилцааны бодлого чиг хандлагыг удирдан залж байсан учраас шинэ үеийн ардчилсан тусгаар тогтносон Монголын гадаад бодлогын тулгын чулууг тавилдсан хүн юм. 2022 онд Монгол-Японы дипломат харилцаа тогтоосны 50 жилийн болох гэж байна. Энэ бол үнэхээр одоо чухал ансар юм. Тэгэхээр зөвхөн өнгөрсөн 100-аас ярихад бид нар чинь одоо 1911 онд тусгай тогтнолоо зарлаад тэгээд гадаад улс гүрнүүдээр хүлээн зөвшөөрүүлэх гэж их чухал зорилттой тулгарсан улс л да. Тэгээд тэр зорилгынхаа хүрээнд одоо хоёр хөшөөнд орж тухайлбал Японоор тусгай технологи хүлээн зөвшөөрүүлэх их чухал зорилт байсан. Тэгээ харамсалтай нь тэрийг хэрэгжүүлж чадаагүй. За хожимо бид нар ч одоо 2 удаа дайдсан болж таарад байгаа юм. Тэр дайны олзлог содыг манайд нэг хэсгийг одоо ах нар маань өгсөн байна. За тэгээд тэднийг бид нар одоо үнэхээр албадан ажиллуулж нэлээд юм хийлгсэн гэж үзэх ёстой байна. Тэд нэр бол одоо тарианогоош тарьж ийсэн, байшин барилгач барьж ийсэн, жижиг сажиг уурхайч ажиллаж ийсэн гэх мэт юм билээ. Тэгээ одоо Улаанбаатарын нүүр сараанаас ирэх юм бол одоо энэ Сүхбаатарын далбайг тойрсон хэдэн гол байшин байгаа шүү дээ. Тэр дэвчин хэдэн бол баригдсан хойно үнэхээр одоо хотын нүүр царай болж ийсэн хэдэн байшин барих ажилд оролцсон юм байна. Тэр 12,000 гаруй хүмүүсээс чинь зайл 1000 хэдэн зуун нас орсон байна. Тэгэхээр энэ 89 Монгол-Японы харилцааны үүднээс ярих юм бол тийм нэлээд сонин жил юм байна. За өнөө сайд одоо анхудаа айлчил хийж байна. Японы одоо тэргийн сайдын анхны айлчил. За тэр айлчлалыг бол их өрдөнтэй болсон гэж би өөртөө үздэг. Юу ихтэй зэрэг тэр өнөө сайд бол за миний айлчил бол Монгол-Японы харилцааны шинэ гарааны цэг болох ёстой гэж. За тэр бол одоо ингээд цаашнаар хэдүүлээ цаашаа явъя гэж шүү дээ. Тийм ээ. 89 бол он бол нөгөө халах голын дайны чинь 50 жилийн он жил. За тэр үед бид нар одоо юу гэдгийг тэр бодлогын шинжлэх зорилтынхаа хүрээнд за Японтой ерөөсөө идэвхтэй харилцсан. За идэвхтэй харилцахын тулд мэдээж одоо улс төрийн төвшөнд яриа хэлцээг одоо идэвхжүүлэх хэрэгтэй нэг талаас. За нөгөө талд нь одоо болж игэл хоёр талын олон нийтийн хооронд одоо харилцаа холбоог бий болгож өргөжүүлэх хэрэгтэй. Тэгээд тэрнтэйгээ холбогдуулаад 89 оны тэр халах голын 50 жилийн ойг арай өөрөөр тэмдэглэх гэсэн ийм санаа гаргаж ирсэн. Манай одоо яамны тэр үеийн нөхдөөдийн Хөрлөбаатар эднэрс идсэн байгаа юм. Тэр үед Японы олзлогцдын одоо арга гэрэх гэж хүмүүс нэлээд байдаг байсан. Тэгээд тэд нар бол одоо барин гэрээ тэр нөгөө оршуулгынхан газрын иргэний барь эднэр гэж ингэдэг. Тэгээд нэлээд хэдэн хүн ирэх маягтай тийм улсын хажуулагчны шугамар илдэг. Тэгэхээр ерөөсөн тэр нэлээд хэдэн хүн нөгөө тэгвэр одоо манай олон нийтийн төлөөлөгч за тэгээд зөвлөлтийн олон нийтийн төлөөлөгчдийг оролцуулаад 3 талын оролцоотой одоо марш гэж юм зохион байгуулъя гэж Улаанбаатараас халах гол хүртэл. Мөн үү? Тийм нэг арга хэмжээ тахаас. Тэрний цаана юу гэх юм тэр одоо зайл төрөл дөргөсөнд энд өргөдсөн тэр хүмүүсийн арга гэрээхэнд одоо тэр санал хүсэлтийг хангаж ерөн тэгээд одоо нэг олон нийтийн санаа бодлыг л одоо зөвшөөрүүлэх гээд байгаа шүү дээ тийм.
Тэгээд тэднэр ер нь бас нэг хүсэл тавьдгийг. Одоо нөгөө нутг руугаа одоо зөвлөсөн ч гэх юм уу нэг тийм дээрээ бичгтээ тэднэр өрснөө юутай билээ л дээ. Тийм бүр дурсгалын үгтэй. Тийм мод босгодог. Одоо модон хөшөө гэх юм уу. Тэгээд хуучин бол манайхан тийм саналуу тавьдаг тэрийг зөвшөөрдөг. Тэгээд тэрийг бид нар одоо тавьж болно гэж. Тэгээд одоо хэрнээ тэр халахгүй тийм юу. Тэр модон хөшөө бол одоо жишээ бичгтээ тэр байж байгаа жишээ. Ингээд одоо нэг хүмүүсийн сэтгэл санааг болж игэл баг сарын марч болох нь одоо ойлголцоод дэмжих тийм санаа шүү дээ. Тийм арга хэмжээ одоо 89 он гэж. Нөгөө нэг зүйл бол одоо 89 онд эзэн хаан хит таваа бурхан болдго юм аа. Тэгээд тэрийг оршуулах хэсэл бид нар одоо ойлгохоор өндөр хэмжээний албан тушаалтыг явуулах нь зүйтэй юм гэж шийдэж. Тэгээд их хурлынхаа даргыг явуулсан. Тэгээд их хурлын дарга гэдэг маань бол одоо спикер гэдэг манайхан дэм хэрэгэлдэг болж л дээ. Тэр үед одоо тэр оны гадаад хэлтсийн дарга, гадаад хэлтсийн хэлтсийн дарга Эренчунгай их хурлын дарга байсан. Тэгээд Эренчунгайг явуулсан. Тэгээд тэрийг жишээлбэл одоо Японууд бүгдиндээ одоо их чухал хүн ирүүлээ гэж одоо хөдөлгөлтэй хандж байна. Айлсаг хандж байна гэсэн одоо ийм дүгнэлт хийсэн байдаг. Тэгэхээр бидний одоо санааг ойлгож байгаа хэрэг. За хойд нь болохтой зэрэг одоо шинэ эзэн хааныг ширээндээ залрах ёслолд нь одоо ерөнхийлөгч оролцсон. Өөрөөр бид нар улс төрийн одоо төвшингэл харилцаа дэвшлүүлж байгаа. Тийм бодлого явуулж байгаа хаан юм байна. За өнөө сайдын айлчлалыг бол бид нар чухал үр дүнтэй болсон гэж үздэг юм аа. Юу гэхдээ зэрэг одоо аливаа айлчлалыг үр дүнтэй болгохын тулд эхэлж тэр айлчлалын бэлтгэлийг сайн хангах шаардлага байдаг. За тэгээд Японы гадаад яамны одоо хэлтсийн орлогчдаараа барьж тэр айлчлалаас өмнө. Тэгээд одоо хоёр талаас нь хэлэлцэх хөндөх асуудлуудаа ярилцаж ойлголцож. Тэгээд бид нар бол сон яхтай хэдгүр асуудал тавьсан байдгийг. Тэр нь одоо нэг онцлогооны төв уцалтгүй тусламжаар барьж өгөөч гэдэг юм уу. Эсвэл одоо Израиль үйлдвэрийн техник эдийн засгийн төсөл хийж өгөөч гэдэг юм уу. Гэх мэт юм бас нэг жоохон бас л төвтэй юм бол л да. Тэгэхээр Японы тал бол за бодлогын одоо хэмжээнд шийдэг асуудлыг ярмааргүй байна. Шилүү сайн нэмэний ярьж байгаа. Тэгэж. Тэгэхээр ингээд ойлгож байна гэдэг. За тэгээд бас одоо иймэрхүү хэмжээний одоо техникийн соёлын эдний тусламж өгнө гэдэг. Тэгээд одоо улс төрийн харилцааны юмнуудыг ярина эднэр тэг тохиролцсон байсан. За бас юм тавьдгийн тэрийг бид нар бас нааштай хандна эднэр гэж. Тэр нь нэг олзлогсдын одоо шарилыг хаягжуулах. За тэгээд одоо уламжтай тийм байвал одоо яг үйлдвэрлэлийн одоо нутаг оронд нь буцаах мэргээд иймэрхүү асуудлыг хөнддгийн. Тэрэнд нь бид нар ярина нааштай хандах зүйтэй гэсэн тийм байр суурь. Тэгээд альчлал үеэр энэ мэтгээ юм хэмээг ярьсан. За хамгийн гол тохирсон юм өгтэн зэрэг энэ бол Японы төлөв санаачлага. За манай улс төрийн яриа хэлцээ одоо сайд нарын төвшин төрчлээ. Гадаад хэргийн сайд нарын төвшин. Одоо ээшлүүлье. Тэр үднээс манайх одоо танай сайд нарын зөвлөлийг одоо зөвлөлийн даргыг айлчлаач гэж урьж байна. Би өөрийн гэж надад хэлж байгаа. За тэгэхээр энэ бол одоо улс төрийн яриа хөрөний төвшин эрсдэшлээ явуулна гэсэн үг шүү дээ. Оноогоо чих одоохон хугацаагаар ирсэн юм аа. Эмчраас үдээр одоо явуулж иднэр чадаагүй зүгээр нэг зөөгөр засраад нэг хэдэн дуудуулдаг нэг хөгжим яадаг нэг бүжмж гэдэг ардын дуужийн чуулгаас яа. Тэгсэн чинь оноогоо их сэтгэл хөдлөж байгаа болтой байна. Манай хөө амаа хууртай явж байдаг юм байна шүү. Тэгээд ирсэн ямаа хууртай гэж шүү. Тэгэлгүй яхаа алга зигнүүлэл идүүлээсэн чинь 3 ая дарах юм боллоо шүү. Тэгсэн чинь нэг Японы дод дарсан байх. Тэгсэн манай хүмүүн дэрлэгтэн дараад өмлөө шүү.
бид нар манай хүмүүн төрлөختөнд орж байна гэдэг ингээд яасан. Тэгсэн чинь хэрэн ч одоо аян бол манай бидний мэддэг хүмүүн төрлөختөнд байдаг. Тэгсэн чинь тэр 19-р зууны сүүлчийн Японы төмөр замчдын дууны аян гэдэг. Яаж тэр хоёр юу аян гэдэг нэг маш дардсан хэрэмт бол сайн. Тийм дарчаад гэсэн 3 дахь аян юу байсан гэж бодож Катюшаг дарж юм шүү. Тэгээ манай хүмүүс зөвлөлтөд айлчлаад буцаж явсан юм. Тэрнээсээ ч болсон уу? Эсвэл манайг бол одоо ер нь боломжийн оросчдсан ардууд байж байгаа эднэрт Катюшаг дарж ихэд гэмгүй байх гэж бодсон уу? Катюшаг дарж идэг гэж байна шүү. Эднэр өөрөж ихтэй одоо юу яаж? Эсцгаж өөрөж гайхаж байна. Тэгсэн чинь тэр уунаас чинь тийм одоо энэ чи юу орон сайхан чихүү тэрнээс гадна нэг яруу найрагч маягийн хүү юм байна л өөрөөр нэг хайку гэдгийг анзаардаг. Тэгээ хожимдуулахна чинь өөр 2 бат бигийн шүү. Оногийн тэр хайкугийнх нь тэр нөгөө дамтаржагийн оршуулгын газар очиод ямар ч байсан 1-2 тэр хайкугаар хэлсэндээ. Анаа тэр чинь нэг ингэж бодож байгаа л яадаг. Тийм байх л шүү. Тэгээд энэ мэтийг юу гэж ярьж байна гэхдээ зэрэг ямар ч байлаа гэсэн одоо энэ гадаад тэргийн сайттай нэг тийм хүний ясаар танилцж өөрөөсөө хаана ингэж энэ даа гэсэн тийм л сэтгэлд ирж ирсэн юм. Тэгээд одоо нөгөө төгөр бас нэг юм сонирхолж ярихад бид нар чинь Москвагаас ирсэн дэр хүн чинь Москвагаас манайх чинь нэг түрээсийн ганц сонгоцтой. Тэгээд нөгөө манай онгоцны үйлчлэгч чинь бол одоо Япон хэл бол мэдхгүй шүү дээ. Тэгээд бид нар Япон хэлтэй хүн бүр зориуд тэр онгоцонд явуулж үйлчлэгч туслахаар хэлэн болохоор. Тэгээд сүүл манай засгийн газрын жижиг онгоцоор Бээжин хоригж гисэн. Тэндээ нөгөө хүн явуул. Тэгээд найрсаг оромсгол бий болох юм. Тэгж ирж хэлээ л. Тэгээд одоо унаас айттай юм боломжийн гар барих шиг. За ингээд очсон чинь юу сарын дараач үлээ ерөнхий сайд болоотглоо шүү. Оноо сайд байна. За ер нь одоо нэг харилцааны тухай ярьсан юм очтой энэ сайхан дэмжлэг аванда. Одоо тэргийн сайдын хэмжээ шинэ ерөнхий сайдын хэмжээ болчихлоо гэдэг ингээд. Яаж вэ? Тэгээ харамсалтай надад 69 хоноод манай хүн ерөнхий сайдаас агцарсан л доо. Тэ. Гэхдээ тэр бол одоо Японы хувьд одоо энэ байгаль болж идэг тиймэрхүү үзэгдэл бөгөөд тэр томолгон тушаалтан агцрах солигдлоо гэхэд бодлогынхан зарчим өөрчлөгддөг. Тийм учраас тэгээд залгамж шандар нь хадгалагдаад явдаг юм байна. Тэгээд оноос ачмна ерөнхий сайдыг одоо урьсан. Тэгээд дараа нь одоо тэр урьдчилгийн дагуу манай содон дараа айлчилсан юм байна. Тэр айлчил бол үнэхээр чухал ачил бүгдэлтэй айлчил болсон. Тоос хэрэг харилцааны төвхөр бол бас ланхтай болж байгаа. Тэгээд тэрийг одоо кайфу гэдэг хүн ерөнхий сайд болсон байсан. Тэгээд тэр кайфугаа бол манай ерөнхий сайдын одоо айлчлалд эднээс уулзж яриа хэлцээ хийн шүү дээ. Тэгээд энэ бол одоо төвхөн ачил бүгдэлтэй айлчил болж байна гэж үнэлж дүгнсэн байдгийг. Тэгээд мэдээж манай ерөнхий сайд чинь тэр хүнийг бас хариу айлчил өрн шүү дээ. Тэгээд тэр нь хойд нь 21 онд ирсэн. Ингээд хоёр талаас нь ерөнхий сайд нар харилцсан айлчлаад за тэр кайфугаа бол айлчлалынхаа явцад одоо манай ерөнхий сайд ихэд ямсэр болсон байсан. Тэр нэг содон дарга маань ассан юм. Нөгөө оноогийнхаа явдлыг давтж байгаа шиг Японд ажиллаж үрчлээд сар бололгүй бас агцраад. Тэр нөгөө манай улс төрийн төвчөө агцардаг тэр байхгүй. Тэгээд одоо хоёр талдаа нэг тиймэрхүү сони явдлууд болоод тэгээд хайдангийнх нь тэр кайфугаа айлчлалын үеэр бол одоо тэдний одоо улс төрийн томьёол сүг байдгийг. За одоо энэ ерөнхий сайд нарын айлчлал ингээд боллоо. Одоо энэ айлчлалаас эхлээд одоо хоёр орны харилцааг цаашид 21-р зуун руу чиглүүлж хөгжүүлнэ. За тэрийг одоо мэдээж баяртай хэлээ яах вэ? Тэгээд одоо энэ бол 91 оны 8 дугаар сард болж байгаа айлчлал. За 91 оны 8 дугаар сар гэдэг бол бид нар одоо
жинхэнэ нөгөө хөрсөн дээр очсон хөрсөн дээр гэдэг нь зээл тусламж авахгүй миний төрөний хэлээд байдаг нэг өнгө жалга болцсон өөр жинхнэрээ одоо бид нар нүгдиндээ амаагаад байжсэн. Ангасан тийм байсан. Тэгээд одоо манай ерөнхий сайд бол үнэхээр зовлон зүтгүүрийн одоо нэг хэлэн талангаа ирсэн. Тэгээд одоо бид нар ийм тусламж дэмжлэгт одоо найдаж байна, хэрэгтэй байна. Одоо гэдгийг хэлсэн. За нэгдүгээр тав хүмүүнийг одоо дэмжиж үзээч. За манийг юу дэмжих юм бэ зэрэг бид нар бол одоо ардчил зах зээлийн замаар одоо эргэлт буцалтгүй орж байгаа. Тэгээ энд бол бид нэгдүгээр цааш эрдэнэ гадны одоо хуучин авдаг зээл тусламж алга болсон. Одоо бид шинэ тэмш хэрэгтэй шинэ нөхцөл байдал руу хөтлөхөд одоо үнэхээр одоо харж хандах юм хүч хэрэгтэй байна. Тэгээд тэрний өмнөх нь бид нар бас нэг үндэсний байгууллага дээр тэрний хөгжлийн програм гэдгийг тэрний хүрээнд бид нар ярьж хороод ер нь одоо коммунизмаас салах гэж байгаа ийм одоо Монгол шиг улсад тухайлбал манайд одоо туслах хандивлагчдын бүлэг гэж одоо байгуулах санаа эднэр сэтсэн байсан. За тэгээд тиймэрхүү бүлэг эднэрийг одоо Японоос хандаж одоо ерөнхий сайд кайфугаад хэлж байгаа. Ийм бүлэг одоо бүрдэгчтэй байгаа. Та бүхэн нь одоо энэ бүлэглийг идэвхтэй бүрдүүлж өөрснөө одоо өдөртөн зохицуулах одоо ажил бодно гэсэн маягаар ингээ. Тэгээд одоо тэрийг кайфуулж байна. Тэгээд тэр 91 оны одоо намартайгаа үйл намрын заагаар одоо Монгол хандивлагчдын одоо анхдугаар бол тайхад болсон юм байна. За энэний өмнө иймэрхүү чигт явах зам бол 90 онд Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга айлчилснаас үүдэлтэй юм байна. За Америк гэдэг чинь бол одоо манайд гэдгийн зөвхөн Монгол биш манай нөгөө социалист бүлэглэл зөвлөлт маань ямар өөрөөр хэлбэл Америк маань одоо нөгөө дүлдэн бас тиймэрхүү ролтой гэж хэлж болно өөрөөхтэй. Тийм учраас тэдний үгийг тэдний одоо өгөх юм уу тэднээс гарах санаа оног бол нөгөөдөл нь дэмждэг ийм одоо арга барилтай ихгүй тиймэрхүү одоо бичигдээгүй хууль байдаг юм билээ л дээ. За ингээд одоо хоёр талын ерөнхий сайдын айлчил эцсийн бүлэгт одоо кайфуг айлчилж ирсэн тэрнээс одоо бид нар энэ юуг хандивлагчдын бүлэг гэдгийг одоо бүрдүүлж одоо ингээд зохион байгуулалтанд оруулж та бүхэн одоо энийг өдөртөн чиглүүлж ажиллаж өгнө гэдэг ингээд тэр тэгэхэр болоод тэгээ хэрэг дээр энэ бүлэглэл бидний нөгөө шилжилтийн үеийн одоо туулсан ихээхэн бэрх зовлон биш дээ. Тэрийг нэмгэлэх одоо гол хүчин зүйл бас албаны үгээр хэлэх юм бол 10 удаагийн одоо зөвлөгөөнийг өдөртөн зохион байгуулсан шүү дээ. Тэгээд энд бол одоо жил борлогын эхлээд нэг 200 саяас тэгээд дараа нь 300 гаруй сая одоо долларын буцалтгүй тусламж, хөнгөлтэй зээл. За тэгээд тэр дотор бас ширэлдвийн хүнстэжлийн хүртэл одоо тусламжууд ордгийг. Тийм хөтөлбөрийг хэрэгжүүлдэг бас 10-аад жил тэгжээж бид нар ч одоо энэ шилжилтийн үеийн зовлонгийн цаана гарсан тэр үднээс одоо Японы засгийн газрыг одоо манай тэр зовлон гэтлэхэд гол үүрэг гүйцэтгэх гэсэн одоо улс гэж одоо үзэх бүрэн үндэстэй юм байна. За гол үүрэг гэж яагаад ирж байгаа нөхцөлийг тэр Америкийн тусламжийг үүсгэж байгаа юм шиг гол нь тэр юутай холбож ирж байгаа тэр хандивлагчтай юм. За нөгөө талд нь одоо Японоос ч бид нар тэр одоо эдийн засгийн элдэгүйхээс гадна бас улс төрийн дэмжлэг хүсдэг. За тэр нэгэн жишээлбэл одоо бид нар олон улсын валютын сан Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкнд гишүүнээр дэлгэцэхэд дэмжиж үзээрэй гэж. Тэгээд эдгээр бол одоо дэмжсэн. Бид нар бол цагаан морин жилд багтаж илсэх зорилттой хийжсэн. Америкийн ангууц Америк бол одоо танарыг шуурхай дэмжинэ гэдэг. Тэгээд бид нар цагаан морин жилд дуусгаж байгаа битүүний өдөр бид нар тэр саяны ярьж байгаа санхүүгийн 3 байгууллагт илсэж байлаа л да.
Уулын бид нар 90 онд багтаачих юмсан гэж зүтгэсэн. Тэр онд хараахан багтаагүй. Цагаан морин жилдээ багтсан гэж одоо бид нар их олзуурах ярьдгийг хайж юм. Тэр нь 2 сарын 10-нд хэвд байдаг л үү. Тэгж яс. Тэн дээр Япон манайхыг бас их дууш. За гих мэт яриад байвал одоо бишгүй юм байгаа. Тэгээд өөр нэг жишээлбэл нөгөө их тодогийн бүлэг гэж байдаг штэ. Тэр тодогийн бүлэг чинь жил болгон хуралдаж одоо дэлхийн гол явдлуудаар байр суурь нэгтгэдэг. За тэр гол явдлууд гэдгийг нийгэм тэр үед бол жишээлбэл нөгөө коммунизмаас харсч байгаа орнуудыг зөвхт одоо чиглэлтэн дэмжлэг үзүүлэх нэг асуудал байдаг юм л да. Тэгээд тэр долоогийн одоо жишээлбэл уулзалтын төгсгөлийн баримт бичигт одоо Монголыг дурдуулах явдал эдгээр бол их чухал байгаа юм л да. Тэгээд бид нар тэр улсуудын засгийн газарт дарганы нэрээр бичиг захиа бичнэ. Манай ингэж байгаа энэ загт одоо тууштай явж байгаа хичээж байгаа зовлон байгаа дэрийг ангитлж байна. Та нар их тусалж байна. Одоо энэ хорлынхаа юунд оруулж барьж өгөөрэй. Тэрийг тухайлж одоо Японоос авсан. Та нар минь тэр уралдаар одоо манайг одоо тэр баримтчигт нь оруулах үүднээс өөр хичээж одоо цаадуултайгаа ажиллаж үзээрэй эднэр гэж. 91-92 оны хаа Лондон шүүхсний хөлөг тэр уулзалтуудад одоо манайхыг дэмжсэн зүйл орсон байдгийн тэр төгсгөлийн баримтчигт. Тэгээ одоо Монгол бол ийм ардчилсан одоо шинжил хийж байна. Тэрийг одоо дэмжих нь одоо зүйтэй байна гэсэн дээр санаа гарна. Тэр бол нөгөө долоогийн чинь тийм байр суурь бусад олон орнуудад одоо дахиад болдог. Монгол гэдэг чинь тийм байна. Одоо ерөнхийдөө тэднийг зөв харж үзэхэд нэг буруутгахгүй юм байна гэсэн утгатай. Тийм дахиад болох хэрэгтэй байна. Гэх мэтээр ингээд Японы тэр үеийн одоо бидний гүйлэг төлгийг илгээл да одоо харж үзэж юм бишгүй би. За нөгөө талд нь зүгээр нэг юм дурдчихъя. Нөгөө түрүүн би хэлсэн нэг аль болохоор одоо олон нийтэд бид өрснийг ойлгуулах хэрэгтэй олон нийтийн хүрээнд. За тэр олон нийт гэдгийн дотор бол жишээ нь юу гэж үзэж байгаа юм л да. Одоо эрдэмтэн судлаач гэдэг. За тэгээ бас бизнесийн хүрээнийхэн гэж одоо бас байх хэрэгтэй юм байна. Тэгээ жишээлбэл одоо манайхан мэднэ 3 гол гэж нэг төсөл тэр үед судалгааны ажил хийгдсэн. За тэр бол одоо энэ хэнти халдны тэрээр одоо манай эзэн богдын шарил хаа байж болохыг тандах тийм судалгаа л да. Тэр бол одоо яг илэрүүлээд ярьсан гэгүй. Ер нь яг Японч нь бол одоо тэр тухайн техник юм нарийн штт. Жишээлбэл одоо тэр нэг Египтийн цацваргуудыг гаднаас нь ингэж нарийн техникээр цагнаад энэгээр одоо юм хайвал зүгээр юм байна гэж дутдаг шинэ явдаг эднэргээд ярьдаг шиг. Тэгээ тийм судалгаа. За эсвэл одоо уудам тал гэдэг одоо галактик болгоны судалгаа хийх юм. Одоо тэдний одоо санал хүсэлтийг харгаж мэтэр одоо ер нь болохоор Япончуудаа болж игэл аль болохоор олон салбар сувгаар оруулах тэдэнтэй аль болохоор одоо ойртож хамтарч ажиллахыг хичээх ийм л одоо бодлого явуулаад байсан. Түрүүн би хэлээгүй байхад чинь 90 онд Японы соёлын өдрүүдийг зохиосон шүү дээ. Хилээ тийм одоо баялаг агуулгатай. Тий. Гэх мэтэр. Тэгээ энэ харилцсан олон нийтийн таньж мэдүүлэхт одоо их чухал юм л гэж. Тэгээ одоо олон нийт чинь бол тэгсгээд би энийг мэдээд авдаг юм л учиртай юм лээ. Өөрөөр бид нарыг бол одоо ямар нэгэн одоо улаанманга гэх юм уу эсвэл одоо нэг тийм хөрхүүлж дэгрээд байгаа ах л гэж бодож иж болох юм байна л да. Тэгэхээр одоо тийм өөрөөр лэмтд байна гэдгийг одоо ойлгох жишээний. Монгол улсын гадаад харилцааны сайд Цэрэнпэлийн гомбосрог Монгол улсын төрийн нэрлэл зүтгэлтэн онц бөгөөд бүрэн эрхтэй элчин сайд цолтой дипломатч нэрт орчуулагч Цэрэнпэлийн гомбосрог 1988-аас 1996 онуудад Монгол улсын гадаад харилцааны яамны сайдаар ажиллаж байлаа. Гомбосрог
Монгол улсыг социалист системээс ардчилсан нийгэмд шилжих шилжилтийн он жилүүдэд улсынхаа гадаад харилцааны бодлого чиг хандлагыг удирдан залж байсан учраас шинэ үеийн ардчилсан тусгаар тогтносон Монголын гадаад бодлогын тулгын чулууг тавилдсан хүн юм а.